Та бүхнийг DeFi-U сайтын хувийн дахинд мэдчилж байна. Энэхүү заавраар бид та бүхнийг түүний үйлдлүүдтэй танилцуулах болно. Дашборд. Сайттай танилцахад дашборд хэсгээс эхэлцгээе. Сайтыг нэхэд шууд 5 виджет харагдана. Тэдний тус бүр нь юу харуулдгийг мэдэж авцгаая. My Split статус нь өөрөө 2 виджет агуулдаг. Available Split нь яг одоо хэдэн Split токен гарах боломжтой байгааг харуулна. Total Payout Split нь хэдэн Split токен гаргаж авсныг харуулна. Split License статус нь та лицензийн лимитийн ямар хэмжээг ашигласан байгааг харуулна. Та Increase License дээр тогшиж хүссэн үедээ лицензээ томруулж лимитээ өсгөх боломжтой. Split License Usage нь дотоод хэд хэдэн үзүүлэлт агуулдаг. Total Split Limit нь лиценз ихэх хүрээнд та хэдэн Split Token хүртэх боломжтойг харуулна. Хүртсэн токенийг багтаасан. Available Limit нь та хэдэн Split Token дахин хүртэх боломжтойг харуулна. Used Limit нь нийт хугацааны турш та хэдэн токен хүртсэнийг харуулна. Global Split Status нь яг одоо зах зээл дээр хэдэн Split Token байгааг харуулна. Reward Per Split нь тухайн үед нэг Split Token-ийн холдингийн төлөө та хэдэн Ultima-г хүртэхийг харуулна. Current Halving Period нь тухайн үед хэдэн Ultima Token өдөр тутам зах зээлд гарч байгааг харуулна. Next Halving хэсэгт хэдэн блокийн дараа дараагийн Halving болох тухай мэдээлэл байдаг. Хуудсыг доош нь гүйлгэхэд Halving Rules хэмээх Halving-ийн дүрмийг агуулсан виджет харагдана. Өдөрт зах зээлд гаргах Ultima-гийн хэмжээ 10 сая блок тутам буурдгийг та бүхэн сануулж байна. 2028 онд зах зээлд өдөрт 1 Ultima Token гардаг болно. Тийм учраас лицензийг аль болох эрт худалдаж аваад өдөр тутам Ultima Token-ийг төвчөндөө хүртэж эхлэх хэрэгтэй. Худалдаж авах боломжтой лицензүүд ба Split гэрээнүүд доор харагдаж байна. Legendary Promo хэсэгт борлуулалтын эхлэл үеийн тусгай санал болох Legendary Promo-гийн хүрээнд авах боломжтой лицензүүд харагдана. Эдгээр лицензүүдийг худалдаж авснаар та Split гэрээ худалдаж авах 4 дахин их лимит ба 4 дахин их Ultima Token хүртэх болно. My Licenses. Цэсний дараагийн хэсэг рүү шилжсгээе. My Licenses. Энэ хуудасны License Keys хэсэгт таны худалдаж авсан лицензүүдийн жагсаалт харагдах бөгөөд та тэднийг идэвхжүүлж болно. Харин Activation History хэсгээс таны ашигласан идэвхжүүлэх түлхүүрүүдийн тухай мэдээллийг олох боломжтой. License Keys хэсэг нь дараах мэдээллийг агуулдаг. Захиалгын дугаар, худалдан авалтын огно, багцын нэр, идэвхжүүлэх түлхүүр, захиалгын дүн, төлөө, идэвхжсэн, идэвхжээгүй. Activation History хэсэгт түлхүүрийн идэвхжүүлэлтийн тухай мэдээлэл бүхий хүснэгт байдаг. Идэвхжүүлсэн огно, идэвхжүүлэх түлхүүр, гэрээ худалдан авах лимитийн хэмжээ. My Contracts. Дараагийн хэсэг рүү шилжсгээе. My Contracts. Миний гэрээнүүд. Энэ хуудаснаас та Split гэрээ худалдан авах тухай дараах мэдээлэлтэй танилцах боломжтой. Захиалгын дугаар, худалдан авалтын огно, багцын нэр, Split-ийн хэмжээ, захиалгын дүн. Smart Wallet. Дараагийн хэсэг бол Smart Wallet юм. Энд та Smart хэдэвчийг төхөөрөмжөндөө татаж авах боломжтой. Payouts. Payouts хэсэг рүү шилжсгээе. Энд та өөрийн хийсэн payout-ын тухай дараах мэдээлэлтэй танилцах боломжтой. Гүйлгэний ID, огно, хэдэвчний хаяг, хэмжээ, төлөө, cash. Support. Цэсний сүүлийн хэсэг бол support юм. Хэрвээ танд асуух зүйл гарах юм бол эндээс та манай дэмжлэгийн албанд хандаж болно. Ингээд бид та бүхэнд DeFi-U сайтыг товч танилцууллаа. Хэрвээ танд асуух зүйл үлдсэн бол та асуултаа манай дэмжлэгийн албанд илгээж болно.